Κάθε λόγο να δω την πίτση κάθε φορά είναι εύκολη. Манай сургуулийн урлагийн их наадам болох жоод салбар сургуулиудаа нийлсэн тийм урлагийн их наадам болдог. Тэгэхээр баг наадам сургуульдаа болоо тийм урлагийн их наадам болдог. Тэгээ манайхан бэлтчих. Ойтон байхдаа бол очоо үзээд ингэ нөө тийм сургууль ингээд дэмжих амир огшдөг байсаахгүй цаанаас зэр Монгол бүжиг дээр тэр гоцлол найрал думан дээр тэр амир огшдөг амир гой санагддаг байсан маш их. Тэгээ хөдөлмөр харагддаг байсан. Тэгсэн одоо ингэ багш болцсон. Миний хувьд болохоор энэ жил ямар нэг төрөл хариуцаагүй нөө туршлага байхгүй. Туршлагатай багш нар бол хариуцаа явцсан. Миний бодлоор зөвхөн мейкап буюу одоо дуучид бүжигчдийнхаа нэг бодлолтон дээр ажиллаж байгаа. За тэгээд ингээ хараад ингээд одоо дээр програмд ч байгаа байхгүй юу? Одоо ч 11 болж шít. Бараг сарын хөдөлмөр байгаа байхгүй. Тэгээд нэрийг хараад амар их баярлж байна энэ ойтнууд. Амар авьяастай. Тэр хөдөлгөөн хэр их хөдөлмөр байдаг юм байна. Тэгээ багш нар бол өнөөс сэтгэлээрээ энд ажилладаг юм байна. Стилэшн гэж ингэж өрөө 5-6 хүртэл хонжинд бэлтгэдэг юм байна, бэлдүүлдэг юм байна. Урлагийн их наадам бол нөрлөж байгаа үеийн төвд амар том дурсамж өгөх хаа. Бид гэж бацсан. Амар гоё дурсамж. Үеийн нас амар хамгийн гоё дурсамж яг энэ дэд баг. Багш нар хүртэл юм гоё. Яг хав ядарч л агаал да. Бис хүртэл ингэ ядраад хагаатууд ингэ бэлдүүлж байгаа багш нар бол бүр их ядарч байгаа штэ. Тэгээ багш нарт ч гэсэн аягүй гоё дурсамж үлддэг. Тэгэд энийга үнэлүүлэх мэдрэмж бас амар гоё гэдэг баг. Ер нь бол багш хүн гэдэг чинь зүгээр л сэтгэлтэй үнийг л хэлдэг юм байна. Бүх зүйл тийм лөө. Өнөөдөр бол баг сургууль дээр хоног хаа манай бодгийн охтууд ирж байгаа. Тэгээд одоо найрал дунд гихтэл чинь ингээд 80 хэдүүлээ гэж байгаа байхгүй. Тэгээд бүгднийх нь үрийг бодно. Тэгэхээр өглөө 8 цагт гэлэн байх хэрэгтэй учраас шөнийн баг 2-3-аас эхлээд бодож эхлэх байх. Найрал дунаас гадна бүжиг гээл 30-40 өрөө ингээд байгаа. Тэгээд энэ бүгдийг бодно. Тохойл нэмээ сургуультай аягүй тасалдаж чинь. Багш бол намуус талах байх. Би 12 сарын 3-нд GL-т явсан. Тэнцмээр байгаа миний 23 оны зорилго. 12 сард дуусаад дан гарахад нэх гоё. Би энэ жил чадсан шүү те хийх гэж ботсон. Зүйлсийг хийж чадсан шүү гэдэг амар гоё өөртөө тийм гоё таашаалах байх гэж амар их найдаж байгаа. Ямар ч тааш нэг амжилтанд хүрэхэд аз хэрэг нөлөөлдөг, хичээл зүйл хэрэг нөлөөлдөг гэдэг ингээд аягүй олон шалтгаан байна штэ. Эднээс хамгийн их нөлөөлдөг зүйл нь хандлага байт юм билий. Тэр зүйлд хандж байгаа хандлага амжилтанд хамгийн их нөлөөлөх оо хувийг эзэлдэг. Тийм. За тэгээ одоо дэше гарч програмд усаллаа. Зургаан цаг болох гэж юм. Би сургууль дээр байна. Аюу олон хүмүүс байгаа учраас энд нь бодаад юм их ажил хийгээд байж гинү. Анхаалаас дээр ирсэн. Бодлого цуусааг учраас гадаа нь болж гин. Яг манай мейкап хийхдүүд нэг усаагаараа бодож гин. Сэтгэл юм аа сэтгэл. Түгээрээ ийм сайн гоё харагд. Энэ дурслаг урлагийн сургуулийн найрал туу явуулсан чинь энэ хоёр охины юу игээд амжсан чинь тохойны хэлэл болж байгаа юм бэ? Яар мундаг юм бэ? Ойн би намруулын 11 удаагийн авраг
Асхо. Эс асхо. Асхот энэ дэс. Ая яо ингээ Sasık, hı, sü, bir bak katı bir. Sasık, hı, sü, bütün çiğnesi.
сургуулийн шалгыг тавьсан үндэслэгч минь улс даяараг мэддэгэн талч үе тэнцэн багш нар минь ухаан төрдөг авьяасыг зогсөл бүр нэгэн үеийн залуус минь урдгаар дотносож ухаан нар нөгөрсөн ирээдүйн цагийн эзэд минь бидний тоглолтыг тухдаг сууж таалаг сойгсон та бүгдээг баярлалаа баярлалаа Торгон жолоо өгсөн авиас оюутан ба Тимур. Найрын дууны төрөлд 3 дугаар байрны шалгарсан үндэсний инженер Хиндарын сүмүүдийн хамтдаа байрлаа. Байрны шалгарсан хойцол сүмүүдийн хамтдаа байрлаа. Хойд динамор 2023 урлагийн наадамд Orta duraran mandalin barılçısı açı Efa Bey'in freestyle türünde Tergum Bayram Şalgırsın Hoytuzun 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 Tergum Bayram Şalgırsın Hoytuzun Hayır duvar var dersin. Hoyuz. Hoyuz. Hoyuzsun. Anfi tohut. Magadro suyunun tohutu buçuk çocuk magadro. Yine o dönüyor. Sanko gelsin tanrı. Ben hiç bilmiyorum. Yine dönüyor. Kabuklar. Bakışçı. Hiç sabit değil. Dönüyor. Mesajcik, нийгэмд, нийт монголчуудад та бүхний сайн гайхалтай хүчин шийдлийг үзүүлэхийг үнээр хүсэж байна. Ганцхан энийг өнөөдөр үзэж мэдээ үзэж ойлгож, нийт 3 сая монголчууд санхүү гэрний гайхалтай хүчийг үзэж ойлгосоо ухаарлыг олгосоо гэж хүсэж байна. Та бүхэнд маш баярлалаа. Та бүхэнд өнөөдөр гайхамшгүй байсан юм шиг. Бүгдээ баярлалаа үчээ. Санхүү гэрний хүчийг хасдаггүй. Өнөөдөр яг ихсэн энэ цагийн шинэ үеийн амтлаа хасдаггүй юм аа. Сахад автоо 2023 наадмын сэтгэл хүчин төлөв өнгөрсөн жилийн гашуун нулимс гашуун ялгарлын ялцсан ялагч болоод загсч байна. Нэгэн байдлаар дуу гарч гэж байна. Нэлен цомон алдсан байгаа юм аа. Эндээд удаа хөтөлтөө орж ирсэн ихтэй ээж байна. Сургууль та өнх бийж байгаа. Тэр сургууль энэ өргөмжил цомын гардууд яа. Иксос хөөц цом. Бид анагаа босоо сургуулаа манлайд 2023 наадмынхаа аваг болжээ. Я тань сэтгэлийг сонсё. Өнөхөр баяртай байна. Ауна хамгаалса. Хойцоо сургууль аав байдлаар жирсэн цаашид байх болно. За ингэж. За.
өчнөр урлагийн найдвартай маань болж өндөрсөн. Тэгээ одоо урлагийн найдвартай нь ойр хүнтэй ийм хөөрхөн гарын болиг өгөхч байна.